So Buddha said the first truth is Тэгээд there Будда эхний үнэн is misery. World is тэр misery. нь амьдралд зовлон байдгаа гэж. When this truth becomes solidified in the mind, Энэ үнэн таны сэтгэлд бат нот байх үед in our experience, world is misery, энэ зовлон амьдрал бол зовлон гэсэн энэ үнэн then alone you are able to see what is. та яг тэр энэ үнэн таны сэтгэлд бат нот байгаа үед л та альва зүйлс яг юу юм бэ гэдгийг та харах боломжтой болдог. Beyond this world, that's something, the spirit, Амьдралаас чанагш өөр юу байгаа юм бэ гэдгийг та олж харах чадвартай болдог. Тэр сүнс, тэр оршихуйг та мэдж чаддаг. which is all joy. Тэр нь баяр хөөр байдаг. Оршихуй бол баяр хөөр. In life, there are only two possibilities to learn. Амьдралд альваг сурах хоёр л боломж бий. One is Нэгдүгээр нь to observe the world around us өөрийн эргэн тойронд байгаа хүмүүсийг амьдралыг ажиглалтаараа дамжуулж сурах. and know from others' suffering Бусдын зовлонгоос мэдэх. and others' futile exercises. that Бусдын this тэр is- үр ашиггүй тэр дэмий урж байгаа амьдралыг хараад өөртөө сурж ойлгож авах. Or Эсвэл on your own experience, go through it, and тэр болгоныг өөрийн биеэрээ туулж мэдэрч байж then you'll сурах. find it is misery. Энэ зовлон юм байна гэж өөрийн биеэр туулж байж сурах. There is no third possibility. Өөр гурав дахь боломж гэж байхгүй. Ийм л хоёр The more боломж байна. sensitive you are, you don't need to go through all that by yourself. Та мэдрэмжтэй байхынхаа хэрээр тэр болгоныг өөрийн биеэрээ туулаад байх You хэрэггүй can байдаг. look at those who are going through Та зүгээр л тэр зовж байгаа хүмүүсийг өөрөө ажиглаад хараад and become wise. тэгээд ухаалаг болж If that ухаажж is not болдог. possible, never mind. Хэрвээ та бусдыг алдааг хараад бусдын зовлонг хараад өөрөө ухааж чадахгүй байгаа бол яах вэ? Тэгэл өөрийн биеэр л туулахаас You will come out of it complete, та энэ тэр зовлонг туулж гараад та харин бүрэн дүүрэн more болдог. wise. Та илүү ухаажсан байдаг. This is for sure. Энэ үнэхээр Life is баталгаатай. immortal. Ягаад гэвэл амьдрал өгшгүй мөнх. It's only matter of learning lesson sooner or later. Зүгээр л тэр амьдралаас сурах ёстой хичээлийг одоо юу дараа хожим уу гэдэгт л утга нь байгаа юм. There is misery. Зовлон You байдаг. cannot deny that. Та тэрийг үгүйсгэж чадахгүй. And there is a cause for misery. Тэгээд The зовлонгийн шалтгаан гэж байгаа. second truth. Тэр бол The хоёр third дахь truth, үнэн. he says, Гурав it дахь is- Буддагийн хэлсэн гурав дахь үнэн нь It's possible to eliminate misery. зовлонгоос салж болно гэж. If misery is your nature, Хэрвээ зовлон таны мөн You чанар cannot байсан бол eliminate it. та тэрийг арилгаж чадахгүй. the possibility to be out of misery, and the fourth truth, Тэгэхээр гурав дахь үнэн бол зовлонгоос салж ангижирч болно гэсэн. Дөрөв дахь үнэн нь he said, there is a way, the path, there is a path to get out of misery. зовлонгоос гарах, салах зан мөр гэж бий гэж хэлсэн. Зовлонгоос салах зам гэж бий. And the path he prescribed, eightfold path. Энэ 8 That's мөрт зам. samyak samadhi, the right practice, Зөв the right даатал, meditation, зөв the right бясалгал, equanimity, зөв уужуу the тайван right байдаг. kind of silence. Зөв төрлийн анир чимээгүй. It's not the silence of mourning, it's not the Зовлонгийн- silence of anger, Уурын, hatred, үзэн ядалтын but samyak эдгээрээс үүдэлтэй анир чимээгүй биш шүү. Харин mauna. The right type of зөв silence, төрлийн анир чимээгүйг хэлж байгаа юм. the right type of samadhi, Зөв төрлийн самади, the right vision, зөв үзэл, samyak drishti, the right equanimous vision. зөв уужуу тайван үзэл. Then he said Тэгээд three things to do: хийх ёстой 3 зүйлийн талаар хэлсэн. Shila, Нэгтгэн шийла, conduct,
samadhi, биеэ зөөр авч авах, хоёр дахь нь самади, and prajna, awareness. гурав дахь нь ухамсар. Shila, samadhi, Шила, prajna. самади, прагья. Buddha was born at a very interesting time of history in India. Будда энэтхэгийн түүхийн маш сонирхолтой цаг үед мэндэлсэн. Unlike the time of Jesus, Buddha was Иесусийн тэр цаг үеэс ялгаатай нь born at the time when India was very prosperous. энэтхэг улс маш тийм хүчрхэг элбэг хангалуун цаг үед Будда мэндэлсэн. And has reached its height in philosophical thinking. Тэр философи сэтгэлгээний бүр дээд оргилд нь хүрсэн үе байсан. People were highly Хүмүүс educated маш өндөр боловсралтай, and prosperous. маш элбэг хангалуун цаг үе байсан. You know, in a very highly intellectual society, Ийм маш өндөр төвшөнд хөгжиж боловсрсан нийгэмд people think they know without knowing. хүмүүс мэддэггүй хэрнээ өөрсдөө мэддэг гэж боддог. They think they know it all, Юм болгоныг мэддэг гэж өөрсдөө боддог. but in fact they have Гэвч not үнэндээ experienced тэдгэрийг мэдрээгүй байдаг. it. This was the case in India. Энэтхэгт яг ийм байдалтай байсан. The highest philosophy was already available right there. Тэр дээд түвшний философи гүн ухаанууд аль хэдийнэ илэрч мэдгдсэн байсан. Аль хэдийнэ хүмүүст Йога, боломжтой байсан. Веданта, Йог, веданта, Darshana, даршанаанууд, meditation. ясалгал. People thought they knew about it all. Хүмүүс энэ бүхнийг мэддэгэ гэж өөрсдөө бодож байсан. They would talk about Brahman, the infinite. Тэд зах хязгааргүй тухай Брамманы тухай ярилцдаг байсан. But were so much caught up in the head. Гэвч яг тэр тархиндаа гүн бат гатсан байсан. Buddha called his path as come and see. Come experience it. Будда энэ зам мөрөөр ирээд мэд, ухаар, мэдэр гэж хэлсэн. He could not argue and win over anybody because they Будда хинтээч маргалдаж мэтгэлцээ тэднийг ялж чадахгүй. all know. You know, Яг argument л тэр бүх хүмүүс маш өндөр боловсралтай. Тэд нар мэддэг хүмүүс байсан. is argument. You can go on with that. Тэгээд та ингээд маргалцаад мэтгэлцээд байх юм бол тэр мэтгэлцээ хизээж дуусахгүй үргэлжлээд лээ. And it has no end, no limit Төгсгөл to it. гэж байхгүй. So Үргэлжлээд. Buddha said, look, Тийм here учраас is a Будда simple step I give you. Four би steps. танд маш энгийн алхмуудыг зааж өгч байна. So Дөрвөн kayana алхам paschana, байгаа гэж хэлсэн. observing the body. Биеэ ажиглал, Vedananu paschana, observing the sensation. Мэдрэмжээ Chittanu paschana, ажиглал. observing the flow of mind. сэтгэлийн хөдөлгөөнийг, урсгалыг ажиглал. Dhammanu paschana, observing the nature of you. Өөрийн мөн чанараа ажиглал гэж хэлсэн. Observation. Ажиглах, Come, I ажиглах. have a simple technique for you. Come, sit. Keep Наша энд ирээд суу. Би танд маш энгийн арга техникийг зааж өгье. aside all our concept. You can have Бусад бүх тэр үзэл баримтлуудаа төр хаашин that тавьчих. concept, whatever you want. Та ямар л үзэл баримталтай дээ тэр нь хамаагүй. But just come and see. Зүгээр л Sit ирээд down суу. and see. And Суугаад- intelligent people would always like to do that. Ойлгож ав гэж хэлсэн. Тэгээд тэр ухаантай хүмүүс тэрийг нь яг Буддагийн тэр үгээр байх маш дуртай They like to байсан. do something practical. Тэд тийм амьдралд ойр хэрэгжүүлж болох үс тийм зүйлсийг хийхдээ маш их таатай байсан. And many people came to him. Тэгээ тийм учраас түүн дээр олон хүн ирсэн. Remember, all disciples of Buddha Буддагийн were very бүх intelligent, шавнар маш ухаантай хүмүүс байсан. Ухаалаг хүмүүс. highly educated Өндөр scholars. боловсралтай, эрдэмтэд байсан. So he didn't need much convincing to them at all. Тийм учраас тэдгээр эрдэмт ухаант хүмүүсийг тэгтлэх ятгаад байх шаардлага байсан. When they were told, come sit
meditate ирээд бяслаг гэж and хэлсэн. observe. They were Ажиглал ready to do it. гэж хэлсэн. Тэгээд тэдгээр шавнар нь тэрийг хийхдээ аль хэдийн бэлэн байсан. That's a sign of advanced society. The people Энэ are бол яг тийм нэг өндөр хөгжсөн нийгмийн open, not тэмдэг. closed-minded. Тийм нийгмийн хүмүүс нь альваад маш нээлттэй, зүгээр нэг явцуухан жижигхэн үзэл баримтлалгүй, шинийг илэрхийлэгчэд байсан. Ready to listen to. Сонсохдоо бэлэн, хүлээж авахдаа бэлэн. So Buddha spoke Тийм and учраас taught. Будда ярьсан, заасан. 10,000 people would sit in stillness 10,000 хүн огт хөдөлгөөнгөө and суугаад observe өөрсдөө meditate, ажигласан, бясалгасан. and became free. Тэгээд чөлөөлөгдсөн. Attain the enlightenment. Гэгээрэлд хүрсэн. 10,000 people, 10,000 never before хүн. in history, Энэ түүхэнд урд өмнө ийм зүйл байгаагүй. the recent history. Мэдээж саяхны түүхэнд л дээ орчин цагийн түүхийн хувьд ярьж байна. Buddha would not indulge in any philosophical discussion with them at all. Будда тэднэртэй ямар ч тийм философи, тийм арга мэтгэлцэн харилцсан ярианд юусэн автаагүй. He said several questions he will not answer, he will keep silent. Хид хідэн асуултанд тэр зүгээр л чив чимээгүй байсан. Юу ч Is there хариулаагүй. God? Бурхан байдгүй гэж асуухад He will not say тэр anything. хаяуч хэлээгүй. When did this universe began? Энэ хорвоо ертөнц хаанаас эхэлсэн бэ гэж асуухад He would keep silent. тэр чимээгүй л Is байсан. there an end to the Энэ universe? орчлон хаан төгсөх бол гэж асуухад He would not say anything. тэр юу ч хэлээгүй. What will happen to the soul after it's enlightened? Where will it go? Гэгэрсэн сүнс гэгээрээд хаа хүрдэг вэ? Тэр сүнсэнд юу болдог вэ гэж асуухад It says these are irrelevant. He would not even say a word. тэр юу ч нэг ч үг дуураагүй. Яг л эдгээр нь ямар ч нийцгүй асуултууд байсан. Certain questions, the moment you start answering, you are not answering them. Зарим асуултуудад та хариулах үедээ та үнэндээ тэнд хариулдаггүй. Certain question, whatever you say, Зарим means only no. асуултанд та ямар ч хариулт хэлсэн тэр чинь үгүй гэсэн утгатай байдаг. Whether you say yes or no, it means no. Та тэр асуултанд тийм үгүй гэж хариулсан ч тэр нь үгүй л гэсэн утгатай байдаг. Do you see what I'm saying? Багшилж байгааг ойлгож байна уу? Are you all here? Та бүхэн энд байна уу? Everyone? Бүгдээрээ байна уу? Are you aware you are here? Энд байгаагаа мэдж байгаа юу? This is pragya, being aware. Are you Энэ чинь яг мэдэх юм. Энэ бол ухамсар. aware Та бүхэн энд байна that уу? your mind is saying yes, no, yes, no? Таны сэтгэл тийм үгүй гэж байна. Are you aware? Та мэдж байгаа юу тэгж байгааг нь? Yes, Тийм үү? yes. Тийм үү? Are you aware you are saying yes? Та тийм ээ гэж хэлж байгаагаа мэдж байна уу? This something that is beyond your yes or no answers. Таны энэ тийм үгүй гэдэг хариултнаас чинь чанагш нэг зүйл. Your thoughts, your Таны concepts, бодол, your таны feelings and үзэл ideas. баримтлал тэр бодол санаа мэдрэмжээс чинь That's something чанагш тэр нэг зүйл. that's so delicate, Тэр маш эмзэг, нарийн, тансаг. so concrete, Тэгсэн хэрн маш бодит, and yet so тодорхой, vague маш хийсвэр. and again tangible. Тэгсэн хэрнээ That is бодиттой. pragya, Энэ бол прагя, awareness. энэ бол ухамсар. This comes up when you're calm, when you're in samadhi. Энэ ухамсар таныг самадид маш тайван байх үед би байдаг. When you're equanimous. Та уужуу тайван байх үед байдаг. Are you all here? Та бүхэн энд байна уу? Are you aware you are sitting? Энд сууж байгаагаа мэдж байгаа юу? No. Үгүй ээ.
right mindfulness. Зөв ухамсар. And this can root out the misery in our life. This can break Энэ зөв ухамсар таныг амьдралд байгаа энэ зовлонгийн үндсээс таныг салгана. the patterns Таны хандлагыг чинь тэр хэв маяг төлөвийг чинь үгүй that we хийдэг. live with. Таны амьдрч ингээд заншсан амьдрсаар ирсэн тэр хэв маягийг чинь төлөвийг чинь үгүй хийдэг. And silence breaks the pattern. Like Анир чимээгүй тэр төлөвийг үгүй хийдэг. nothing else. Яг юу ч байгаагүй юм шиг таны тэр хэв маягийг чинь үгүй хийдэг. It is inbuilt in our nature, in our system. Энэ бидний бие сэтгэлийн системд цаанаасаа Human body is made that way, that is, it is inbuilt. See, anything that is too much for the mind to take, it becomes silent. энэ биед хэтэрсэн болгон тэрийг анир чимээгүй болгодог. What does the shock do to you? Та ингээд цочиртоороо яадгийн. You know, you're shocked Та sometimes. What ингээд does it do? зарим зүйлд ингээд маш их цочирддаг ш. Тэгэхээр яадгүй. It takes you to silence. Тэр цочирдсан таныг анир чимээгүүд хүргэдэг. Something stunning Маш их гайхалтай зүйл та маш их гайхахад яадгүй. takes you to silence. Таныг Something анир wonderful. чимээгүй болгодог. Үнэхээр гайхалтай сайхан зүйл байна. Words disappear. You Тэр become үед яадгүй таны үг үгүй болдог. silent. Та анир чимээгүй болдог. At the helm of every emotion, at Энэ the сэтгэл хөдлөлийн тэр оргилд peak of every happening, тэр болж байгаа бүхний хамгийн дээд эцэстээ there is silence. тэнд нам гүн байдаг. And recognizing it, manifesting it in our life, Амьдралдаа энийг ойлгоод энийг амьдралдаа биелүүлэхэд cross the ocean of samsara, сансарагийн далайг гаталдаг. the ocean of misery. Зовлонгийн далайг та ингэж л гат. Always when we feel unpleasant, Үгүй бол та ингэ нэг таагүй байгаа үедээ feel happy or miserable, зовлонтой ч бай, жаргалтай ч бай. we link that to something outside. Бид тэр нэг гадагшаа байгаа зүйл рүү чиглэж идэг. Then the wheel starts Тэгээд rolling. нөгөө хүрд эргэж эхэлдэг. Reaction, the chain of reaction. Хариу үйлдэлийн гинж тасралтгүй үргэлжилж эхэлдэг. We hold something else responsible for our misery. Someone Бид ямар нэгэн зүйлийг өөрсдийн зовлонгийн хариуцлагыг ямар нэгэн зүйлд тогтдог. else responsible for our misery. Хэн нэгэн ямар нэгэн зүйл бидний зовлонгийн хариуцлагыг хүлээх ёстой гэж боддог. Түүнээс болоод л би зовж гэн гэж бид боддог. Said no, Энд Vedana үгүй дээ. Paschina, observe the sensation. Та өөрийн мэдрэмжээ ажигл гэж хэлж байна. I think it is mandatory for every psychologist to study Buddha. Ямар ч альва сэтгэл зүйч Буддаг судлах нь зүй ёсны зайлшгүй зүйлээ гэж би боддог. A psychologist can never be complete if he does not study Buddha. Хэрвээ ямар ч сэтгэл зүйч Буддаг судалж мэдэхгүй юм бол тэр бүрэн дүүрэн биш гэсэн үг. Buddha has given all the knowledge about the mind and its functions. Сэтгэл хэрхэн ажилдаг бүхий л мэдлэгийг Будда бидэнд өгсөн. Such a methodical man. Маш системтэй арга зүйч байдлаар бидэнд өгсөн. You know, people go to psychotherapy, psychologists and psychologists say, oh, deep inside you Хүмүүс there ингэ сэтгэл зүйчдэр очихоор юу болдог вэ гэхээр нөгөө сэтгэл зүйч нь is sorrow. таны бүр дотоод гүндтэн нэг тийм шаналл зовлон байна. Deep inside you there is something, your mother had done something to you, your father Таны тэр дотоод гүнд байгаа тэр нэг таагүй зүйл чинь ээжээс чинь болсон байна. Эсвэл аав чинь багт чинь ямар нэг юм хийж гээл. did something to you. This is such ignorance. Энэ бол туйлын мунхаг тэнэг хэрэг.
I have known several people Би хэд who хэдэн had хүнийг very good мэднэ. relationship with Тэр their хүмүүс parents. ингээд аав ээжтэйгээ маш After going to ойр the дотн psychologist, it харилцаатай all байсан. fell Тэгээд нөгөө сэтгэл зүйчдэр очсныхаа дараа нөгөө аав ээжээсээ бүр хөндөрцөн. Ийм хүмүүсийг би мэднэ. because the psychologists attributed their misery to their childhood something by just asking them questions. Учир нь нөгөө сэтгэл зүйчт нь нэг хэдхэн асуулт асуугаал тэдний нөгөө тэр зовлонг нь тэр сэтгэл зүйн байдлыг нь хүүхэд насанд тохиосон ямар нэгэн зүйлтэй очиод уйчдаг. They do not know the simple thing Тэд хамгийн энгийн зүйлийг мэдэхгүй байгаа байхгүй юу? every emotion has got a sensation on the physiology. Сэтгэл хөдлөл бүр энэ бие махбодын ямар нэг зүйлтэй холбоотой байдаг. Certain part of the body, Биеийн тодорхой хэсгүүд, specific part of the body resonates with definite emotions. биеийн яг тодорхой хэсгүүд тодорхой сэтгэл зүйн байдалтай холбоотой байдаг. And when you observe the sensations, Тэгээд та тэр мэдрэмжийг ажиглаад үзэхээр emotions disappear. тэр мэдрэмжтэй холбоотой сэтгэл хөдлөл нь үгүй болдог таныг ажиглаад байхаар. Dissolve. Тэр сэтгэл хөдлөл нь And when you арилдаг. observe the sensations, Тэгээд та тэр мэдрэмжийг ажиглаад байхын хэрээр you see that the body and consciousness are separate. таны бие ухамсар хоёр тусдаа гэдгийг та олж мэддэг. And as you move on with the observation, Та тэгэд улам цаашаа ажиглаад л байвал you see you are simply linking the sensation with an event outside. та тэр мэдрэмжээ гадаа байгаа ямар нэг үйл явдалтай өөрөө холбогдсон байна гэдгээ та өөрөө олж мэддэг. Wisdom is dealing Мэргэн ухаан гэж юу вэ гэхээр with the event, альва үйл явдлыг emotion, and сэтгэл хөдлөлтөй нь dealing the emotion with the сэтгэл хөдлөлийг sensation. мэдрэмжтэй нь шийдвэрлэдэг. Ignorance is Мунхаг гэж юу вэ гэхээр if you have some sensation, some танд ямар нэг мэдрэмж төрлөө, sadness feeling, link ямар нэг уйтгар гунигтай юм уу тааруу мэдрэмж төрлөө it back again to the event. тэрийг буцаагаад нөгөө үйл явдалтай очиж холбохыг мунхаг гэж байгаа юм. That makes you more miserable. Тэр нь таныг улам илүү зовлон дунагадаг. And it sets the chain go on and on and on. Тэгээ яг л энэ нь тэр гинжийг улам цааш нь үргэлжлүүлээд лээдэг. People go to psychotherapy Тэгээ years хүмүүс together. тэр нөгөө сэтгэл зүйчид маш 15 олон years, жил 20 years. очдог шүү дээ. 15, 20 жил сэтгэл зүйчдэр очиод эмчлүүлэх гээд яваад лээдэг. Nothing happens. Гэвчтэй юу ч болдоггүй. Nothing good. I mean, you may Нэг feel сайн юм нэг болдоггүй л гэж юм л та. I feel a little relief for a Мэдээж couple of хэдэн өдөр нэг days. баг зэрэг тайтгарлыг мэдэрнэ л дээ. because Тайтгар. somebody there to talk to you all the problems. Учир нь таны бүхий л асуудлыг тантай ярилцаа таныг сонсох хэн нэгэн байгаа болохоор та нэг хэд хоногтой нэг тайван байна. At least there's someone you pay to listen to you. Ядчил хэн нэгнийг сонсооч гэж та өөрөө мөнгийг төлж байгаа шүү дээ. There may be some value in psychology. I don't. Сэтгэл судлалд энэ сэтгэл зүйн эмчилгээнд мэдээж тодорхой хэмжээний сайн зүйлс байгаа. Completely Би rule бүрэн дүүрэн үгүйсгээгүй There шүү. are some values. Мэдээж тодорхой хэмжээний сайхан зүйлс, сайн тал байгаа. It has done, but I'm saying there is serious flaws. Гэхдээ би юу гэж юм гэхээр энд маш том ноцтой алдаа байна гэж хэлж байгаа юм. And it is high time Тэгээ яг to зайлшгүй үе recognize. I болоод think they're байна. already doing it. Тэгээ би яг тэр сэтгэл зүйчдэг аль хэдийн энийг хийгээд эхэлсэн гэж бодож The байна. value of meditation, value of silence. Тэр нам гум анир чимээгүй байдлын бясалгалын үн цэнийг бодолцож үзэх хэрэгтэй. Тэд аль хэдийн энийг хийгээд эхэлчихсэн. Unfortunately, none of the psychologists came in contact with a Buddha Харамсалтай нь ямар ч сэтгэл зүйч Буддагийн талаар судалж or мэдээгүй. any enlightened one. Өөр ямар нэг гэгээрсэн хүний талаар авч үзээгүй.
any time in the past. They wrote volumes and volumes of book without knowing what is meditation. Бясалгал гэдгийг юу гэдгийг мэдэхгүйгээр маш олон ном зохиол судалгааг хийсээр л ирсэн. Without even encountering the depth, the source of the mind. Тэр сэтгэлийн гүн, тэр сэтгэлийн их үүсвэрийг ойлгож танилгүйгээр л сэтгэл зүйн амжилтыг хийгээд л байдаг. Mind is noise, the source Сэтгэл бол шууган. of mind is silence. Сэтгэлийн их үүсвэр нь нам гүм. That's why Buddha said no Ийм mind. болохоор Будда сэтгэл үгүй гэж хэлдэг.